Талын эмэнэ салхинд рэмсэн төгөлдөр дээдсийн удман Монгол хэдэн галынхаа бадрахтул хэсүүдимээ уйсан Монгол уртын цэхэн доо морин хуранда уярч тайтгарах хийморь Монгол туурахт гэрийн буй тулат голомтон дархлаан тамгалдаг заяан Монгол. Энэ би минь тэр чигээ энгэлгүй нутагтаа эргэж ирдэг ээжээ гэж уудагдан дуу алдаа бидний садан хөөртгөн Монгол. Аа, өглөө унтаад сэрсэн чинь шорлог залуу хийж шít. Нэр хийжсэн юм байна. Айгүй амттай юм байна. Аа, цаатлын залуу. Аа, цаатлын байгаль байгалыг хараа. Энэ зүгээр клип ээ клип. Аа, энэ шорлж шít. Энэ бас мах эвтэд их учраа байх шиг байна те. Ийм амттай болоход ёстой гоё амттай. Аяллын хамгийн тасархай хоол байна. Гэхдээ одоохондоо би идээгүй л байна л да. Тэгээ амссан. Сая дажгүй шүү. Мм. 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 Усаа. Усаа. За, бидний хоносон газар нэг иймэрхүү баян бүрдэл гэсэн үг. Энд маань одоо манай Улагчаар нуур харагдаж байна. За, тэгээд энэ бид нар Улагчаар нууран дээр хонох гэсэн шумуул аймар болохоор нь орой энэ дээр ирээд хоноцсон. За, тэгээд ингээ элсэн манханд бол энэ одоо энэ урсж байгаа энэ гол маань болохоор бас ийм доороос ундрахтай тэр эхэнд энэ дээр байгаа. Тэгээд тэр доороос ундрахтай бас ингээд гол энэ чэнээсээ энд байгаа айл хүмүүс мал амьтад ундаалдаг. За, тэгээ энд бол нэрээ жаргалын хүүхдүүдэд бол үнэхээр жаргалын орон яг энэ хавьд хонох юм бол ингээд манай энэ хавьд бол энэ хүүхдүүд бол шөнөжингөө энэ элсэн дээр энэ манхнууд дээр тоглож хоноглоо голтой элсэн манхантай. Энд бол хүүхдүүдтэйгээ ирвэл бол хамгийн гоё амар тайван айх айдасгүй байгаа. Элдв янзын амьтан байхгүй. Ингээ хүүхдүүд маань шөнөжингөө тоглоод одоо ингээ өглөө болж байхад бас тоглож байгаа юм байна. За, бидэд одоо ингээд Улагчийн хар нуураа үзээд эндээ нэг ганц хоёр сэлээд бичлэг зураг хийж. За, тэгэл ийшээгээ ийшээ яана уу? Ийш ийш явахад Яруу руугаа явна. За, бид хэд Улагчийн хар нуурынхаа яг эрэг дээр нь ирсэн. Өнөөдөр жоохон бүрхэвтэн салхитай байна. Тэгээ бас зориод ирснийх ямар ч сан орно өнөөдөр. Усаа сэрлээ гэдэг. Тэгээд ийшээ ингээд Өө, чи наашаа зам гаргачих юу? Ийшээ ингээд Чуу, чи тэрхүү наашаа мөхөдийг голоо үзүүлээ. За, тэгээд ийшээ Аа, их осооч хийдэг байхгүй. Энэ ингээд ийшээ ингээд трекинг ингээд ороод. Сая бидний үзсэн Бухимдын гол энэ ингээ элсэн махан нь ингээд тойрог. Тэгээ энэ чээс ингээд салаас ингээ нуур нь ингээ урсж байгаа. Олон тэгээ элстэй. ингээд нэг алхаж болно. Ингээ дагаад. Тэр чинь хүмүүс морь болж байгаа. За, нэг ийм л байна даа. Үдсээ бараг хийцтэй. Амархан зүгээр. Ээ, сайхан Бухимдын гол гэж байна. За, ингээд эргээд ирэхэд булаг шиг, дайраад ирэхэд далай шиг, улам бүр үзэсгэлэнтэй, улам ариун болдог. Я бид Улагчи хар нуураас гараад 50 км яваад Завхан аймгийн Яруу суманд орж ирлээ. Засамт руугаа орцоо, одоо загастай намайг давцсан, одоо уруудаж байна. За, тэгээ өнөөдөртөө ер нь бүрэнхий болохоор жоохон явж байгаа. Ерөнхийдөө Тосон цэнгэл очиж хоноё гэсэн тооцоололтой явж байна. За, сайхан ингээд засамт руугаа орсон болохоор гоё байна. Бид эцэстээ сайхан яваад яруугаараа дороо ороод ирлээ. Өнөөдөр амрах газар маань Тосон зэнгэл, Завхан аймгийн Тосон зэнгэл суманд ороод ирсэн байна. Эдний Тосон зэнгэл усан цахилгаан станц гэдэг аягүй гоё бас цахилгаан станц гэдэг. Альва юм нэгэн цэнийг нь алдуулах дургуна. Чүди чүди амьдрал алдаагүй төгсөн энэ дэлхийд байдаг байх. Шүти шүти аливын дуугаараа бид удан мөнгөний даалга мөнгөний засал. Аяа, энэ амьдрал шүд бол мөнгө харин буйл. Ажил хийн шинэ машин бай. Лил homies орой гур гудамжин trap. Мөнгөтэй байх нөхдүүдийн нүдэнд нь хайр. Тэмдэглэн үргэлжийн хурим бас найр. Миний homies шөнийн одоос shining. Яг охин байсан би саяхан 5 20 мянга төгсөр би сайтан. Янз бүрээр би чинь нүдэний сайтан харайлан дарах. 13 50 100 13 50 okay. 13 50 113 50 okay. 13 50 113 50 13 50 Яасан хөгшин дахиад ирэг гарсан уу? 13 50 кило. Хөршөө тайван бай шүнжэнгөө наац. Муу мэдээтэй гэхдээ муу мэдээ нөр дараа гэхдээ. За, бид нар чинь тосон зэнгэлнээ сайхан амарч байгаа. За, ингээд Архангайн зүг одоо хөлийн төлөө зарлаа. Тосон зэнгэл бол баяртай. Завханы их үү. За, бид Солонгосын даваагаа давж байна. Бас л айхтар том даваа шүү дээ. Тэгээ хараарай андаа тэр зүүн талд ороод ирсэн шүү. За ингээд тэрхийн цагаан нуурынхаа хажуугаар ингээд гараад өнгөрлөө. Тэрхийн цагаан нуурын тэр их хүнийг хараач ээ. Ёстой нэг Улаанбаатарын хамаг хүн чинь энд ирсэн наадмалж байгаа юм биш үү дээ. Халиартай хуушуурлаг нэ усан завиар суухад энэ хүмүүсээ хүү энэ машин жишээ. Нөгөө бүхэн чинь энд явж шүү нөгөө түгжрээд байсан хүмүүс чинь. Одоо энэ түгжрээс гараад энэ зарим нь орж ирж байгаа шүү. Бүгдээрээ энд явж тараа. Хаа. За бид чулуудын авцал дээр ирсэн байна. Хоёр жуулчныхаа одоо реакшн яг харах гэж байна. Та бүхнийхээ өмнө амар уус. Вау. Хэ? Вау л та. Гол нь аймар гоё намхан урсж шүү дээ. Ширүү урсгаар аймар те. Дугар ингээд нөгөө цуурайтай. Чулуутын хавцлыг ч одоо зөндөө ирж үзчихсэн болохоор нэг айхтар бичлэг зураг эднэр хийсэнгүй. За бид энд явсаар байгаад одоо Солонгостын даваагаа давж байна. Солиорч цагаан даваа өөрсдөө. За энийг даваад тэгээд цэцэрлэг шүү дээ. За бид тосон цэнэглээс гараад Арангын төв цэцэрлэг дээр ороод ирсэн. Тосон цэнэглээс хойш өглөө гараад юу ч идээгүй явсаар байгаад сайхан Арангын төв дээр ороод ирсэн. Сайхан юм идээгээд солонгос ресторанд ороод ирсэн. Солонгос тогоочтой. Тэгээд өнөөдрийн манай ахлах тогооч ороод тэргэлэн сангимсаа шарж бид нарт одоо тогоочийн ур чадвар авьяасаа харуулж байна. Энэ сангимсал бол одоо бараг болчихсон байна даа. Хосоогоор шарна, хэвтэйгээр шарна, хөндлөнгөөр шарна, бүх төрлөөр шардаг байгаа. Сайхан идэж авсан юм. За бид нар Ара комплексийн гадна талаас нөгөө хомоя сонсож байна. Йологийн хомоя. Дааж бид нар орж чадахгүй. А яагаад гэвэл такс нэгт дууссан оройтоод ирсэн. Хоёрт бороо орж байгаа болохоор бороонд орохыг хүсэхгүй байна. Тийм учраас гадна талд нь зүгээр жоохон айраг унгаа майхан дотроо байцгааж байна. 30 нас жоохон толгой эргэнэ. Сүгүүд болсон толгой эргэнэ. Ингээд албан ёсоор Монгол улсынхаа 20 дахь аймгийг дуусгалаа.